Монголын урт хугацааны хөгжлийг тодорхойлсон Алсын хараа 2050 баримтчгийг Монголын ерөнхийлөгчид өргөн барьлаа. Алсын хараа 2050 баримтчг нь суур 9 зорилго хөгжлийн 50 зорилттой бөгөөд Монгол улсын 2050 он хүртэлх ирээдүйн 30 жилийг 3 үе шаттайгаар хэрэгжүүлэх чиглэлүүдийг төлөвлөсөн байна. Манай улсын сүүлийн 30 жил 500 гаруй бодлогын баримтчгийг баталсан байдаг, гэвч тэдгээрийн аль нэг нь бүрэн гүцэд биелүүлж чадаагүй. Харин алсын хараа 2050 урт хугацааны баримтчг нь ирээдүйн 30 жил ямар замаар яаж ажиж, ямар ирээдүйг бүтээх вэ гэдэг гаргалгаа гаргаж, бусад баримтчгийн давхцыг арилсан гэдгийг тодтож байна. Бид хөгжих олон гарцыг хайж, олон төлөвөө боловсруулдагч засаглалын доторгүй нөхцөл байдал, төрийн залхам шин чанар алдагдсанаас үүдэн өнөөдөр хямрал нүрэлсэн гэдгийг тодтож байна. Алсын хараа 2050 баримтчгийг батлагдвал улс төрийн намууд бодлоготой тусгаж, цаашдаа уг хөгжлийн хөтөлбөрийг төрийн бодлого болгон хэрэгжүүлэх хэрэгтэй гэдгийг хэлж байна. Үндсэндээ 9 сарын хугацаанд бол эхний төсөл боловсруулагдсан ийм баримтч байгаа. За гол зүйл бол Монгол Улсын одоо 30 жилийг бүхэлдээ дүгнэж, 30 жилийг одоо бүхэлдээ төсөөлөх. За мэдээж энэ бичиг баримтыг боловсруулахдаа манай хоёр хөрш болон манайхтай төслөг эдийн засгийн нөхцөл байдалтай холбоотой нийтдээ 11 улсын жишээн дээр тохиолсон. За өмнөх бодлогын баримтчудаас ялгаатай зүйл нь юу вэ гэхээр ер нь бол Монгол хөгжлийн завгар гэдэг тал руу оруулах нь зүйтэй юм аа. Тэгэхгүй бол социал демократ, либерал гэдэг ингээ яриад байдаг. Тэр нь өөрөө хөрсөн дээр бас буухгүй байна. Тийм учраас одоо үндэсний нэгдмэл өнөд зүйл. За өнөөдөр асуудалтай байгаа амьдралын чанар ба дундаж давхрах баян хоосны ялгааг багасгах. За мөн Улаанбаатар холбоо дагуулах. За бүсчилсэн хөгжил ба төвлөрлийг сайжруулах бодлого, амар тайван нийгэм, за эдийн засгийн нөгөө хөгжлөсөн юм 9 бүлэгтэйгээр энэ хөтөлбөр бол боловсруулж байгаа. Бас цаашдаа зөвхөн нэг засгийн газар чинь үнийг ерөөхэй сайдаас үл хамааралтай биш. Аа илүү одоо хөгжлийн бодлого урт хугацаанд тогтвортой төрийн бодлогын залгамж чанар хадгалагдсан байх. Энэ одоо концепцийг төвшүүлсэн ийм бодлогын баримтч юм аа. Алсын хараа 2050 бусад улс орнуудын аль хэдийн хийж хэрэгжүүлсэн зүйлсийг бий болгох зорилготой. Өөрөөр хэлбэл Монголс хөгжингүй орнуудын хажууд хоцрогдсон хэвээр байгаа учраас тэдний зарим загварыг нь бий болгох юм. Жишээлбэл иргэдийн 80% нь дундаж давхрууд орж, иргэд хоригдлолтой хүүхдэд өгсөн сургуульд нь оруулах хөрөнгө мөнгөний боломжтой нэг жилд нэг удаа эрүүл мэндийн үзэл шинжилгээнд ордог жишгийг бүрдүүлнэ. За энэ бол бусад улсад байдаг нэг жишг, харин манад байдаггүй юм. Иймээс дэлхийн жишгт нийцсэн байдлаар иргэдийн амьдрах орчныг бүрдүүлэх нь хамгийн чухал зорилт. За үүний тулд улс төрийн доктортой байдлыг бий болгож, засаглалыг сайжруулах олон арга хэмжээ авна гэж үздэг юм. За Хөсгөл аймгийн хаврын хүндэрсэн сумдад малын хорогдол 30-50% хүрсэн.